Зөө одоо ингэ нүүнгээ бодсон чи ямар их навчтай харин тэг. Уу битэй. Хамгийн анх удаа яг шивэд гэрч ах хэчиндээ нэг хэдэн сар болоод тэндээс анх удаа тастаа гарч ирсэн дээ. Тэхин дотор хоёр чиндаа манайга Монголоос ирж ирсэн хоёр чиндаа маа. Тэгээд гурван бүндгэрэнтэй ингээд нийтдээ 5 бондгоо юмтай зүгээр жижигхэн ингээд таксинд багтгаад таксигаар л нүгдэж ирсэн шүү дээ. Таксигаар л нүгдэж ирсэн машин. Тэрний дараагийн нүрэлтэнд болсон чинь нөгөө 5 бондгоо чи 12 болсон. Дараа нөөсөн чинь 12 чи өөрөө нэмэгдсэн. Тэгээ нэг машин дүүрэн гэсэн одоо баар ёо. Одоо нүг бол жоор баар баар тавилаа. Магар баян бондоо баяжаад байгаа юм шиг байна. Швед айлтай хурш байгаа учраас швед айл маань заа ингээ одоо тамир хөвгт олж байгаа юм чинь ер нь бол өөр байнгын амьдсан дээр байхаа гэдээ өөртөө хөвтэй хингээ хэлсэн. Амар боё соёлтой болж хэлдэг шүү дээ. Бидээр мэдээл үнгээ бидээр энэ хөвгт аяаж игээ байна гэж болохгүй юм гэж. Тэгээ хөвгтөө олон дээрээс нь 100 ээж маань ирс хөвгтнээс маань хөвгтээс маань гэнэ. Хөвгтээ маань харалтай туслана. Тэгэхээр ингээ нэг хитрхээ олон хүн гэрт маань байх гэдэг учраас байраа яхан томсохоо зураа арга болсон. За, төшөө бид хоёр нь байр үзэж гээ. За, тэгээд өнөөдрийн байр үзэл тамилттай байх болтугай гэд бид хоёр бие биендээ хацрч гээ. За, сайн нэг байр үзсэн таарай. Хүүхэд залхилуулах газар байх. Тэгин дөр нь. Ятас нэг жоохон мод цэцэрлэгч үсэн юм болох тий. Одоо байгаа газар маань модтой байгаа учраас бид тэр бас нэг мод зоцгаа. Хүн ч бас балиар муухай муузан сардсан юм ба шүү дээ. Орчин ер нь айгүй хэрэгтэй юм аа тий. За одоо дараагийнхан байр явах уу? Ядарч байна арай. Нойр үрч. Нойр үрч байна. Нэр сая усанд орсон. Хайрга усанд орж байгаа гэсэн би өглөөний зоо бидсэн. Тэгээд яг л өглөөний зоо бидий. Тэр хурдын гарны байна бичээд. Ха? Гарны гээ. Окей, тэр дээр хүний зургийн хажууд гар ингэсэн байгаа зү. Тэр ингэ анивчаад байгаа. Ха? Энийг харж байна уу та? Аа, юу аим шиг юм яриад байгаа юм бэ? Юу аим шиг юм бодоод их юу хүн яг хаамаа гэдэг. Чи яг энэ сэр тавих юм уу? Алам нугатаа сэр. Үгүй ээ, бидээ хошоо. Бидээ хэст дургу. Түл яах гэж авсан юм. Тэг би юм юм. Тэгэл энэ дургу осын минь би идэл тарглаа. Яа хөндөг ямар гоё шаргалтай байж чинь хайрга гоё хэлэлтэй. Энэ ямар мондөг явсан дараа гараад түл өндөг шаарсан юм шүү. Мондөг. Ади хань уусан юм. Бүжигсэн. Бүжигсэн. Тэ төшөө хурдлын аян төшөөст ямар удаа юм бэ? Юу гэсэн үг чи өөрөө хүний яг төлөвлөжсэн юмдаг. Миний харин курт гэнэт нь одоо. Харин тий тэгээ би энийг. Оо тийм үү. За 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 за. Төхөр нэгаа яа. А? Төхөр нь. Хүн байна анда. Аа за. За хаалаа шүү. За хаа дүү. За. Оо тийм аа. Ваа. Та гой зэрлэн баярлаа арай. За. Чивэдэд амар их цас урсан. Тэгээ өнөөдөр өглөөс цасаа штэ тул цэвэрлсэн. За одоо би тэр төрөнд өлгөөйсэн штэ байр үзэхэд явчих. Тэгээ чивэдэд ингэж их цас орохоор цас цэвэрлэх ажил гардаг байгаа. Зөвхөн ажил олдохгүй хэцүү байдаг. Тэгээ цас цэвэрлдэг ажил маань юу вэ гэхээр тэр дундаа бол цас цэвэрлдэг ажлын үнэлгээ нь жоохон өндөр. Тэгээ эрэгтэй усуд ажил хийдэг. Тэгээ үнэлгээ нь өндрийнхэн хэрээр бас ч хайвалтай байдаг. Учир нь юу вэ гэхээр биднийх бол нөгөө за миний харьяарч. Би ярих гэж давхар цаана нэг цөөрэ шиг даан гэдэг хэрэг. Хурлын шиг юм байна. Тий. Цөөрэ шиг. Төвшөө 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 гэж байгаатай л ажиллах. Хамгийн гол нь нөгөө байшингийн дээврийн засыг цэвэрлдэг хөрх юм. Тэгээд бас тэр
тэр байшингийн дээврийн засыг цэвэрлэнэ гэдэг тийм амар зүйл бол бас биш. Тэр чи хамгийн осолтой ажил хэрвээ тэр засан дээр гулгаад унлаад бол тэгэл доош унна шүү дээ. Ха? Автобус нааш ирч чадах юм болов? Автобус ирч чадахгүй шүү дээ нэрээ. За халтраа унчих. Гитсэрэ газарт ч. За дэлхүүн нэгж уцчихлээ. За тэнд нэг машинстай засыг цэвэрлж өгч. Тэр хамгийн гоё юм нь өнөөдөр. Өнөөдөр нэг гоё юм харсан юм гэхээр энэ бүх айлууд ингээд бүгд гарч ирээд бүгд ингээд засаа цэвэрлж байгаа нь амар гоё санагдсан. Ямар нэг юм заавал тэрийг ингээд тий дүүрэг хийх ёстой. Манайха ч тий орцны жижүүр цэвэрлэх ёстой гэсэн ойлголттой байдсан шүү дээ манайх ч. Тэгэхгүй тент л амьдрж байгаа бүгд гарч ирээл гатах цасаа бүгд хурж барайл. Бүгдээрээ хамтдаа нэг мөр дайраал цэвэрлцэн. Юус хоёрхан цахилчих واخхой. Тэгэл энэ ойр хавайрхаа ингл. Одоо та нар хартаа. Ингээл шүү дээ. Бочгонд цэвэрлэе хийчих واخхой цасыг. Тэр нээр гой санагцсан. Би хүртэл цэвэрсэн л дээ. Яс байхгүй юу? Ох хөөрхөө автобус явахгүй гинэ. Цэдүүл одоо алхахаас өөр арга байхгүй шүү дээ. За битээр 10 явах гэж байна дээ. Тэг битээр өдөр зөнгөө жоох явцсан учраас жоох ятраад хөвтөж байна. Одоо битээр энэндээс энэ битээрийн нөө Монголд авсан байрны зураг байгаа. А ханий тэр доторх хэмжээ мэмжээ нь өөрчлөгдөх тийм болвол бушуухан хэлээрэй гэлгсэн. Тэгэхээр эндээс ингээ харангуй хамгийн том амтлахны өрнөнд байгаа байхгүй юу? Хүүхдүүдийн айл өрөнд нь байх уу? Миний бодлоор хүүхдийн өрөө цонхтой балконтой байгаа тийм байх л гэж үтж. Өөр хүүхдүүдэд харч чадахгүй ч гэхдээ балкон балкон руу гарсан байгаагүй мэдхгүй тийм. Тэмстэй. Зүгээр балконтой талаа бол өөрөөсөө харсан дээр гэж. Өчигдрөө үдсэн байрнаас хариурсан байна. Өндөр төлбөртэй ирнэсээ дахиад 2 сарын барьцаа нэмэгдэн 1 сарын түрээс эхлээд нийт 3 сарын мөнгө өгөх болчаад бидээр тэ жоохон эргэлзээд итгэхгүй жоохон айгаал байна. Яг нь бодож байгаа. Хүмүүс юу юу мөнгө шилжүүлж өгч болохгүй. Холигдуулах тийм тохиолдлууд амирх бас гараад байгаа сүлээд. Айгу яра. Төшөөг юм нуруу татсан. Тэр тийм би зөксөн ажиллаад учраас нурууны хашгирнус нь татсан гэв. Харин нуруу нүвцэн байна гэд хэлсэн. Миний ч өмнө нэг акутаар гараа түлээд ирчихсэн тий. Тэгээ нөт танг хоёр дахь ярьж байгаа. Тэгэж ирэхгүй ээ. Тэр тийм би зөксөн ажиллаад учраас нурууны хашгирнус нь татсан гэв. Харин нөгөө байнга төгсөн ажил хийдэг төгөлгөөний дутагдлаад ингээд бий болоод өглөө зориг бол байнга нөгөө дорч тонгож харчихсан зүшээгээ ихчдэг. Яг ийм байдлаашлаад удаан ингээд ажиллачихлаар өглөө зориг хүртэл ажиллаад тахлаар тэгээ бас нөгөө буруу гутал өмсдөг ч юм уу эсвэл ингээд нөгөө буруу тонгоодөг ч юм уу дээ тиймэрхүү байдлаашлах юм бол бас юм аюултай юм байш шүү. Тэгэхээр хайлуулах хөдөлгөөнтэй байх хэрэгтэй. Зөв гутал буцыг зориулт юм уу өмсөд тэгээд бас өөр өөртөө цаг цаваар бол тасгал хөдөлгөөн хийж агараа ээ хүмүүсээ. Таван янзын юм уугаад нэг тариа тариулаад тэгээд бүтэн сарын турш амрах хэрэгтэй болох гэсэн. Тэгээд ажилдаа ажиллаж болохгүй гэсэн яа гэвэл байнгын зөвсөн ажил өчрөөс. Монголын юу юмч нэрлэдэг гэдэггүй юм. Энд ч болохоор риск гэж нэрлэдэг юм байна. Тэг ямар ч зэрэг бүгдээр одоо хараад нээр одоо амрах гэж байна. Тэ? Обрэч хариулт чадахгүй шээ. За тэр баяртай. Одоо гэрлөөг алхаж чинь харин хаа очиж гоё энтэй гадаа.
Өнөөдөр баяртай байгаа. Аа. Тэр өнөөдөр дейтингийнхаа мөнгийг хэлчихсэн. Лизинг гэхээр та нар бас гарахч ирж магадгүй. Ерөнхийдөө одоо энийг нэг нуугаад ахын цаашийн тий. Хаштал битүүрийн амьдралын влог. Тэгэхээр битүүрийн амьдралд юу тохиолдож гин, юу гарч гин. Бүгд энэ влогоор гарах учраас нөх одоо амар баян цэцгэлээ ер хормайч ял араас нүргэлүүлээд шууд амар үнтэй байр дөрөөрөө байр авчлаа гэж хүмүүс мэрсэр ингээл яатлаасан. Тэгээ жигүүр грандын рекламанд тоглосон учраас битээрт зөвхөн битээрт хамгийн анхны гадаад бас лизинг гэсэн хүн басыг маш баг хүтээ учраас битээр нөө хамаагүй ярьчих юм бол бас аа жигүүр гранд реклам тоглосон энэ хоёр тэгээ ингээл шиж мэгчиж өдр гээд хил ам гараад иж магадгүй гээд дугуул яваадсэн. Тэр болгон хүмүүст хэлж чадахгүй нэг тийм тойрволсон маркета байсан чи харин нөө лизинг нь бүх нийтэд авч болохоор болцсон байлээ. Тэгэхээр гадаадад байгаа ч гэсэн лизингд хамрагдаж болдог болсон. Монголдоо орлоготой хин байх, орлого баталж чадах юм бол заавал ганцхан битээр гэлтгүй. Уурчлага 50% төлөөд үлдэгдэл төлбөрөөр сар алга 0.6% хүүхдээгээр хувь лизингд хамрагдаж болж байгаа юм. Тэр битээрийн хувьд бол арай төрүүлээд эхэлсэн учраас нилээд сарын төлбөрөөс төлөгдсөн байгаа. Тэгээд өнөөдөр чиглэлтээр бас нэг төлбөрөө төлж чадсан амжилттай учраас амар сэтгэл хангалуун байна. За за ийм л байна да. Сайн уу, сайн уу. Бид хоёр нь одоо дахиад ээлжид байраа үзэх гэж байна. Амар хол явж очсон чинь үнэн гайгүй. Тэгээд доторх метр квадрат нь боломж юм байсан ч гэсэн амар муухай юмнууд өнөртэй. Тэр авир нь жоохон хар тамхиг татдаг юм болов уу гэж бидээ бодсон. Жоохон өвгөөс нэгцсэн учраас айсан. Тэгээд тийм учраас тэр үнд уучлаарай үгүй гэж хэлсэн байгаа. А тийм бас нэг айлд очсон. Тэгсэн чи тэр айлын хүн нь надад байр оройны 7 цагт надад байр үзүүлэн гэж тохирчод өөрөө тэрийгэ мартаад. Тэгээ би тэр хүнийг бүхлэгтэн оройны 7 цагийн жаам хөөтөн байсан. Бүхлэгтэн нэг цаг гадаа тэр хүнийг хүлээсэн. Уцруун залгаалс, мессежэл, сэрүүс уцаа авахгүй. Бүр уцаа асааж шатахгүй гар мар салгана. Тэгээд гэрл угаа буцаа суугаад дуур урайлсан чинь натруу тэр хүн залхс. Тэгээ уцаа авал бид амар уурлаад би жирэмсэн хүн намайг чи гадаад нэг цаг хүлээлээ. Тэгсэн чи тэр хүнээс та уучлаарай би ингээ өнөөдөр байр үзүүлэгчээс намартчих. Тэгээ маргааш намайг дахиад ирээд байр үзэж эхлэх нь үгүй. Тэр хүн анх байр үзүүлэгтэй л тийм найдалгүй хандж байгаа юм чинь гомдоод очиаггүй би. Байр төрүүлж байгаа юм чинь доторх зургийг чахвахгүй хаан зөвөр орж оруулж үзүүлэлтэй л явуулдаг. Тэр битээ дотор нь ороод аа ийм байр маань юм байна гэж бичиж чадахгүй угаасаа. Тэгээ тийм болохоор битээ үтж байгаа байрнуудаа танартаас үзүүлж чадахгүй байгаа шүү. Тэгээ байр үзэхээс үндэ залхаж ийн үстэй амар хинтэн байр үзээ. За сайн нэг байр үзлээ. Тэгээд ээж гэрте ууг нь бол ойрхон. Ууг нь бол байр нэх гоё. Үнтэй. Даач үнтэй байгаа тайна. Тэгээд амар том нөгөө центрм дэлгүүрүүдтэй ойрхон учраас нөхөр бас үнэ нэмэх шүү. Тэ арай. Нүдэд шилтэл сайтыг ухтыг. Бэр хайрхан гот угасаа. Бэрний хүмүүс хүртэл хідүү амьдрах ингээ хүүхдтэй гүмгүүт. Юу хүүхдтэй гэрүүлийг авах гэж сонирхол амар байгаа юм тий. Магадгүй ийм болохоор шивэд хүмүүс бараг нэг хоёр хүүхдтэй юм биш үү? Сүүлдээ тэгж бодлоо шв. Өмнөнийх анзаардгүй энэ ч нэг жоохон хүүхд мөхдөггүй гэдэг болохоор би тэр чаялах нь байр амархан болол гайгүй син тий. Тийм санаа яг. Тэгсэн чинь яг цогтлсан чинь Донда хүүхдгөө хүүхдгөө айл авна гэдэх юм зарав. Баяр төрөслөх зарав. Юу яриад байгаа бэ гэмээр л. Тэгээ нөө төрөслөгчс нь өөртөө тэгээд амьд отоо тэг яаж хэлэх вэ? Ямар хуурж орлох юм шиг. Тэ молио. Молио хүүхдгөө молио хүлээд 13 та хэдэн сарын дараа гурлаа гэх. Бага гурлаа. Бага. Тэр одоо ингэж яриад байгаа. Яаж аваа? Монголд бас аваа. Төрөө Монголд авсан байр нь яаж аваа? Дөрөөрөө юу авсан юм? Харин тийм. Баярлалаа байна. Хэрэв нэг их лизинг юм чам? Төс. Хоёр өрөө мөнгө, гурван өрөө. Бид тээр анхнаасаа хоёр өрөө авна гэж ярьдаг гэсэн. Хоёр өрөө мөнгө төлч чадхаараа хоёр өрөөг авах юм байна гэж ярьдаг гэсэн. Тэгээд лизинг төнгөт нь 2 3 өдөр ярьжсэн аа. Бид тээр чинь яг үнийг гэхээр 3 өдөр байгаа. Одоо 3 өдөр байгаа. Одоо 4-р өдөр. Одоо 4-р өдөр хүрч яалч уу? 5 метр квадраттай байх хэрэгтэй тийм ээ. Одоо яг амар эсрэгээрээ
Монголын Улаанбаатар хотоос хамаг одоо өөрчлөлийн төв сургууль цэцэрлэг сайн юм л бас амар хол. Тэт амар гоё байшин тасарсан ингээд хаус мас байрсан. Тэтэр нь амар өндөртэй заагддаг тийм. Шивэдэд болохоор эсэргээр тэр гоё хаус нь байгаа зөндөө тэр хаус тэр гоё юм. Тасарсан. Тэгээд сургууль цэцэрлэг бүхнээс ингээд амар таслах цаавал зайтай. Бишний ботхон ботхон баригдсан. Яг тийм байгаа тийм байна амар хямдхан байдаг. Төрөлхийн хямдхан зарагдж байгаа хямдхан. А манай Монголын эсэргээр үнтэй юм лээ. Үлгэрийн хөдөлгөөн ойрхон, сурал сэрхэлтэйгээ ойрхон, юм юмтайгаа ойрхон, бүх юмтайгаа ингээд ингээд хаашааж явсан хурдуурд явчихсан. Тийм байрууд нь амар үнэтэй. Дүрслэгэд ч үнэтэй хөдөлгөж авах үнэтэй тий. Сайн хэд өнөөг бол нэгэн судал нөө нэгээр мэдчих авлаа. Мэдчих бас мэддэггүй байт юм бай. Тэгвэл хаа 3 сарын нэг нь нүүх нь өслөө. Аа нүү нэг утсан ч. Миний хайр одоо амар юу? Хайр туслана. Мэдчих яах юм бэ? Яа нэг байр алсан чи амар санаа амарч ин тий. А хитүү та явж байр утсан бэ? Явсаар таллаа да. Харин алсан байр маань амар санаа нүрсэн дээ. Хүмүүс нь амар найрсаг манай монголч сэтгэлтэн л дээ. Харин хөрх оршинч цай маягаар дайлж мэсэж намайг зүгэл бичээ хэд мэдгээ бүр шахаад. Манай тэр нөө нүүж арах цай айлын үнэн гэсэр төвшөв. Би тэр ингээ хойл арих уудгүй тамиг татдгүй тэгээд ярьсан. Манайд амтан байхгүй зүгэл ярьсан чи. Заатан наад арих тавилаар арих өд хөвчнөл энэ зун шалгая даа. Мэдхгүй юм шиг. За зун л харья. Аа ямар ч юм харья даа гэж. Бэнд ороод эсвэл ортохоо шалгуулна. Өмнөх амьдрал төрөлхчээсээ би хэрхэн амьдсан тухай тодорхойлолт одоо бичүүлээд авчиж өгдөг. Ажлын тодорхойлолт өгдөг. Цалингийнхаа тодорхойлолт өгдөг. Зарим талаараа энэ хүн зээлтэй өртөө өрөө төлөөгөө одоо асуудал байна уу энэ гэдгийг бүр байгуулгаад Олын байгууллага шалгуулдаг дээ оролцоход мэдээж арих тамих хэрэгэлдэггүй тэгвэл дүгэл амар хэцүү л да. Тэгвэл бичиг цааснууд бол зөндөө юм бүртгүүлээд яг өгт юм лээ. Яс юм. Аа бас айтаахан гарчих гээд өсөсөн янзлаа там уу. За төвшөө мань юу хийж ийн. Тэр нүд суух гээд хайрцгаа авч явч. Нүх хайрцгаа. Миний харчин нуруун жоохон өвдөж байгаа ч гэсэн хайрцгаа л яах вэ те. Дасглаа хийж байгаа юу? Их байгаа шүү. Хутлаа хэрэгтэй. Огт игээгүй гэж хийж байгаа. Сэтгэл санаанда бодоо. Сэтгэл тахин дотроо тусгал хийж байгаа гэж. Төсөөлөм. Бясалгаад байгаа юм шүү. За. Одоо ингээд энэ хайрцагтаа тэгэл хамаг юм аа чихэл. Нүүн шүү дээ одоо. Энэ нөгөө байрыг юу арах хүнээ олсон гинэ. Үгүй тэгээд ашгүй 3 сарын нэг өртөл хоёлоо байхаар болсон. Бая. Тэгээд нөгөө хүн 3 сарын 1-нд ирнэ гинэ. Аа, зашгүй. Гадаадаас. Араа Монгол явахгүй шүү. Энэ араа авч нүгэ. Харин тийм. Шинэ араатай жаа Монгол явна шүү. Тийм. Бүгд тэр айн цаанд өхөснө. Гүн үчээгүүр хайрны энэ чинь нөгөө сэжтэй идэх гэх байхгүй. Гайгүй байр олсон. Тэр үү, тийм. Харин. Тэр өстөний хамт байгаа. Явч байр олсон. Өнөөдөр бид маргааш Валентин. Тэгээ өнөөдөр бид тэр Валентин тэмдэглэнэ. Маргааш өчир нь юу гэхээр ажилт авчихсан. Тэгээ хоёр найзгаа гоё хамт хоолнд оръё. Кино үзээгээд үлдсэн байгаа. Тэгээ өнөөдөр энд хамгийн гол нь Өнөөдөр энд хамгийн бүтээр үстэй айгүй удаа үлээсэн. Алита Бенжил Бенжил юм. Тэр кино үзэх гээд өнөөдөр энд нээлт нь болох гэж байгаа 13-нд. Монголд бас нээлт нь болох гэж байгаа юм билэ. Тэгээ бүтээр үстэй Гур дээрээс хойш яриа л те. Миний охин зүгээр байгаа кино үзэхэд. Энэ кино хийхдээ заавал кино театрт нь яг үзнэ гээ. Тий. Кино театрт нь л үзэж капи наавн гээ. Тэгээ хамгийн гол нь бас ингэсэн байгаа. Хамгийн том зүйл. Тэгээ охин дэс нэр бодож байгаа. Хэрвээ энэ кино бид хоёуланд нь таалагдах юм бол охиндээ Алита гэдэг нэр өгнө. Тий, хараа. Гой газар цаг авцсан байгаа. Тийм үү? Тий. Аа. Чи надад бэлэг байхгүй маарай. Цүнхэнд байгаа шүү. Ямар нэг шоколад. Эх тийгээ энд мөн өгч юм шүү. Үгүй чамд өгнө. Хөө? Чамд? Яг тий яраа. Чи надад нэр яа. Уучлаарай Валентинар чи арай. Сүүчүүд нь бэлэг би чамаас өндөр бэлэг аавна гэх юм. Яг тий. Чигээ тань бэлэг үзтээ. Би надад чи яа Валентинар юм бэлэг өгөхгүй байгаа. Хөө? Юксууд дандаа төгтөв биш юм байна. Чамаас өхмөц нь өнөөдөр ингэ явж байгаа юм тий. Энд чи сүрхүүд шүү дээ. Гай кино үзгэ. Үгүй ээ, юу юм төгшөө. Аа. Өөрөө өнгөрсөн жил надад юу өгсөн бэ?
Би ч юм дандаа хэлэн өгдөг үстэн. Үгүй за сая юу хэлдэг сайд. Явсаны. Цүнтэй юм өгдөг шүү. Энэ амьдтай хүмүүс юм ийм юм бол юм бол болох юм аа. Би ч юм цэцэг мцэг зөндөө авч өгдөг үстэн. Чи санахгүй юм уу? Стаа хамгийн сүүл хийж авч өгсөн. Хамгийн сүүл нэг цэцэг аваад хийчихээ хаяа үст. Хаа би хайсан. Хогис сав. Тэ. Яа та. Мэд. Багштай. Тэд үр муу хаалт өгсөн юм даа. Тэм. За, хоолонд орч байна. Бүфэ тэ хараа. Тэ дэлгүүр нэмээн одоо ингээд хоёртойгоо идээд байж байна. Саруултаага бид нар хоолонд орч байна. Тэ залгуулаад гоё кино үзэн тэ. Дараагийн 7 хоног тэгэхээр хэрвээ та нар ирэх юм бол хөнгөлнө гэв. Баярлалаа. Дахиад ирж итнэ гэдэг шүү дээ. Өөр баталгаажуулаад авлаа шүү. Тэр тэнэ альтмынхаа мэдээлэл ярихгүй юу? Хүүхдүүдээ. Үгүй би ярих юм уу? За. Миний хувьд бол Валентины баяр хамгийн анх танилцж байгаа хүмүүс ихлээд эмэгтэй нь хараашлаад тэгээд эрэгтэй хүлээж авбал аваад авах болохгүй гэнгээ яваад а хамт байгаа хосууд дээр бол эмэгтэй жил болгон дахиад шинээр хайр гэрчлэн гэж байхгүй учраас эрэгтэйчүүд нь жил болгон билег өгөх ёстой. Амтай шуурч шүү. Энэ сэргийлт талуу билег байдгүй. Суугаад байна. Билег нь энэ хоол. Хоол. Би өөртөө нэр өгсөн. За. Жишээ нь хамгийн ямар сэргийлт юм бэ? Сэргийлт юм бэ гэдэг юм би. Сэргийлт охин дүнсүү. Сэргийлт охин дүнсүү. Янсууны сонсчихсон уу? Сэрэгтэй хүн яасан? Сэрэгтэй янсууны мэдгүй. Тэ бид чинь яг энэ дүнсүүг гэдэг. Зүгээр энэ юм. За, стоп стоп. Уу гэсэн чинь. Би яг чи чанаад амар хайртай шүү дээ. Аа. Тэний чанаа юу? Тэр хөгшин хүн дүү. Тэр чинь байгаар хөгшин шүү дээ. Би чамд ярьчихлаа. Миний арайс тэмд орчихсон. Ямар кинонд орчих? Энэ дэш ихтэй юу? Би кинонд одоо дурлж исэн үн надад байдгүй. Би бүр рейн дурлаад үжил байгаа. Нөө фрэнц шүү дээ. А тий. Би нөө хамгийн харагтай нөө өгөөч шүү дээ. Моника. Би дурлж исэн шүү дээ. Би бүр рейн дурлаад ийжсэн намайг солонгос явуулаад байжгүй. Хинт дурлаад ээ. Хүчи солонгос явж яах гэж байгаа юм бэ? Би рейн дээ солонгос. Мама сатаж гараад фрей надтай. Бүгд зөв миний бошоод дээр дурламар тийм ээ. Миний шүтчихэл ёо рейнс та хоёр маяг л утсан. Би Френц Моника дурлаа зүүлж мүүлж ир батчихсан. Моника чантер чамаг таах байж гэж байгаа шиг. Андар би инзэсэд өгөндөө. Ягаад гэдэг юм бэ? Гэт нөгөө гэнээр Валентины битэн болгоо тийм байх. Тийм ээ. Ахлаас нэ хайраад урсан.